Тэнгэр салбарт онцгой үүрэг гүйцэтгэх зэрэг хамт олонны улсын аврал тарайлж шалгуулдаг боломжтой. Өнгөрсөн жил улсын аврал тарайлж хамт олноор шалгарч байсан Хөлсгөл аймгийн тарайлын сумаас энэ жил мөн дахин улсын аврал шалгарчээ. Тарайлын суманд газар тарайлын гэхтрийн анхны шин татж ирсэн цэрэнгэлж ачгүй механикжуулагч тоо жаргал 20 гаруй жил энэ үржил шимс ажиллаж үзтэйж газар тарайлын зөв технологиор алтан шаргал буудаа хийсэн ургац зарим ургац нэмий зэрлэг зарим жилүүдэд тарайлал амжилттай хийгдсэн ч байгалийн төвтөшгөө хүчин шүлэг галан ургац тааруу ац тааруулдал гардагч чанчрах үе гарч байгааг үлдээд билээсэн. Хавар их сайн засвар хийж гарвал ер нь тэр жилийн хөдөлмөр их үр дүнтэй байдаг юм. Хаврын засвар их сайн их хэрэгтэй. Тэгээд би өнөө 2-3 үе сайхан залуулууд мэддэг хамт олонтойгоо байдгаа. Юм тууштай ажлыг гол хайхгүй бид боддог юм дээр нэг ажлыг гол байгаа хүн ч өрнөгөө байдаг. Юм дүн тууштай үйлдэл амжилттай хөдлөж байгаа юм да. Хамбайн трактор байсан. Тэр хүүгээ дараа хамбайн талаар шуулгаад өрөөгийн хүүгээ улсын амар болж байгаа хүүгэн би одоо баяр тавиан. Би өөрөө талын үйл ажиллагаа энэ сангаач энэ сан одоо 59 оны сарын анхны чандатсан нэг би байна. Аваа жаргалын хамт олон өнгөрсөн жил 1000 орчим га талбай тарайлалт хийж 1 гагаас 15 20 цэнзэр ургац сураа авчээ. Үнийн салбарт ажиллах хөдөлгөлттэй байгаа энэ цаг тэрээр өөрийн өрөө чадраа устдад зааж өгөхийн зэрэгцээ үйл хөдлөлөөрөө илүү үйлдвэрлэж явна. Мөн түүний бүтэлсэн шавнараас хэдийн 3 авраг ханагжуулагч болжээ. Энэ салбарчлах хүмүүсийн урам зориг ер нь бас энэ авраг болсон хүмүүс маань та олон шавнартай болж олон хүмүүсийг бас салбарчлах заацуулдаг ийм сайхан уламжлалт байх болно. Тодорхой юм болдог юм шиг бодож байгаа юм. Манай тарайлын сум энэ жил одоо болоодчихсан өөрийнхөө хий гэснээр хоёр бүс сэтгэлээр ажилладаг байна. Техник дээр янзлах тийм асуудлаар хүн хилүүлдэг өөрөө хүчин чармалт сайтай тийм л үндэ. Газар тарайлын салбарт ажиллах хүчин чадвар бүтэх нь тухайн салбарыг зөвлөгд чухал ажил чухалтай. Тиймээс тулгунтай асуудал нэгсэн болохоор анхаарах нь чухал гэдгийг ч тэрээрч онцолж өгсөн юм. Орсолбын ТЗ-150 трактор, ТТ-5, МТЗ-80 трактор компаничаар ажлын гараг ашиглаж өссөн сууштай хөдөлмөрч түүнийг хошоо авраг болно гэж бизнесмен хэлж байлаа.